За, сайн байцгаана уу, манай Sensei Data Analyst-ийн Bootcamp-ийн оюутныхаа түүхийг хуваалцахдаа баяртай байна. За, манай оюутан нь болохоор урд нь ямар нэгэн IT-ийн background байхгүй, Монгол эрүүл мэндийн салбарт ажилладаг байсан нэг сайн гэрийн эзэгт оюутан байгаа. За, манай оюут номын сан сууж хичээлээ бэлдэж байгаа гэсэн, бүгдээрээ очиж юу хийж байгааг нь харцгаая. За, манай оюутан болохоор урд нь ямар нэгэн IT-ийн background байхгүй. За, тэгээд өдөр болгон хичээлдээ суугаад, видеого давхар үзээд, мөн хичээлгүй өдрүүд нь номын санд бүтэн өдөр сууж байгаа гэж хэлсэн. Тэгэхээр өглөө 9-өөс орой 4 5 хүртэл бүгд хичээлд явсан хойгуур нь хичээлдээ бэлдэж байгаа юм байлээ. Видеого үзээд, за мөн давхар асуулт байх юм бол тэрийг утсаар асуучгаад, яг одоо мэдэхгүй байгаа зүйлээ дахин дахин судалж, бичээд, орчуулад ингэж бэлдэж яваа. За, энэ бүх карьерийн процесст нь манай bootcamp өөрөө оролцож, зөвлөгөө өгч, mentorship өгч явдаг. За, тэгээд мэдэхгүй зүйлд нь хэлж өгөөд, чиглүүлж өгдөг байгаа. За, тэгээ манай оюутны дараа дараагийн одоо үйл явц нь ямар болж байна, ажилд орж байна уу, яг юу бэлдэж байгаа талаар авах хүсэх юм бол манай bootcamp-ийн Sensei USA гэсэн Facebook page-ийг дагаарай. Мөн та ч гэсэн манай bootcamp сураад, ингэж чиглүүлэг аваад Америкт карьер change хийх боломжтой шүү. Баярлалаа.